зул нэр төвшөжсөө тодруулъя. Сарын чудсаа Монгол ардын нам чагсаалтаар нэлээ олон сонирхолтой нэр төвшөгчдийг оруулж ирсэн шүү дээ, тий. Тэрний нэг нь манай сарын чулуун гишүүн байгаа. Тэгээ сарын чулуун гишүүн маань саяхан нөгөө Монгол ардын намын бүлгийн групп дээрээ бичиж байна. За ер нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөлөл болсон нэр төвшөгчд хаана хаана байна вэ? Ажилнаа, дэмжнэ, хамтарнаа, биднэрт хийх юм их байгаа гэд. Тэгэхээр одоо сарынчлуун гишүүн бас тантай холбогдсон байх утгагүй, тэгээ дэмжлэгээ үзүүлээ. Та хоёр маань та гараа тэр. Тэгээ нэлээ олон зүйлүүдийг хийх одоо боломж нь дээр бол байна шүү дээ, тий. Тийм, тэгээд өнгөрсөн 4 жилийн хугацаанд одоо энэ аймаг дээр одоо илүү шаардлага байгаа шүү дээ. Одоо явах замаас их зүйлэл барилга байгууламж руу орохоос их зүйлэл, тий. Тэрэн дээр ямар ажлууд хийгдв? Тэрний өмнөх 4 жил ямар байв? Одоо юу ямар ажлуудыг хийхээр төлөвлөж байна? Ирэх өнгөрсөн 4 жилд бол яг хөгжлийн бэрхшээлтэй хүн нөгөө барилга хүлээж авах комисс дугуйнд байдаг байсан. Гэхдээ энэ өнгөрсөн 4 жилд бол яг нөгөө байсан хэрнээ яг хүн төлбөрийн хөгжлийн бэрхшээлтэй хүн бол байгаагүй. Зүгээр одоо энгийн хүн, бараг л энгийн хүн гэсэн байсан. Тэгэхээр чин тэр нөгөө асуудлаа сайн мэдхгүй. Тэгэхээр барилга хүлээж авч байгаа стандартын дагав авч чадахгүй. Одоо бид нар ингээд орц гарц бүхэл юм одоо стандарт авах хэрэгтэй шүү дээ, тий. Гэтэл яг тийм налуу зам стандарт юм би шат басахтай ч юм уу тийм зүйлүүд маш их байсан. А түүнээс өмнө 16-аас 20 онд болохоор одоо бид хамтдаа мөрийн хөтөлбөрийн үр дүнд бид нар одоо маш их хамтарч ажилладаг байсан. Би одоо төрөөс байгууллагын зүгээс за тэрүүнд бол яг манай байгууллагаас хөшлөмшөлтэй хүний төлөөлөл болоод яг тэрхэн зэрэгтэй хүмүүс мань ороод ажилладаг гэсэн. Яг тэрний ачаар бол маш олон замууд одоо уналттай хийгдчих эхэлсэн. А мөн одоо явган хүний зам дээр олон тактилын замууд хийгдсэн. Тэр нь одоо харааны бэрхшээлтэй хүнд бол ганцаараа явхад ингээд өхөн байхгүй юу? Таад нөгөө замын голоор байдаг шарыг мэдэн штэ, тэр л тактилын зам тий. Тэгээд яг ингээд одоо цаашаа эргэлээ гэхэд юм ингээд явж итэл ингээд эргэлээ гэхэд ингээд яаж мэдхөө гэхээр ингээд одоо таврын өөрчлөгчдөг байхгүй юу? Гэх мэтлээ энийг одоо яг тэр харааны бэрхшээлтэй хүмүүстэй хамтарч хийх юм уу тий. Ийм хамтарсан зөвлөд маш их байсан. За хөшлөмшөлтэй хүний хөдөлмөр эрхлэлтийн тал дээр бол яг эмхтэй хөшлөмшөлтэй хүний хувьд бол яг хичнээн хувь нь хөшлөмшөлтэй хүнийхээ хичнээн хувь нь ингээд хөдөлмөр эрхлэлчээд ингэдэг бол би яг сайн мэдэхгүй байна. А гэтээ бол маш бага байхал гэж би бодож байна. Тэгээд яг ажилд ороход ямар цаад бэрхшээл толгордог гэхээр мэдээж нөгөө ялгарлан гадуурхалт тийм ээ. За ингээд манай найз бол одоо маш олон одоо өөр газруудад ингээд анкета өгчээсэн. За тэгэл анкета бүгэлчод эргээ яри гэдэг байхгүй. Нөгөө хүний хандлага байхгүй, тэр нөгөө одоо ажил авах гэж байгаа хүний ч юм уу те. За энэ тэргийн цэртэй нөхөр одоо юу хийж чадах юм ч гэдэг юм уу те. Энэ хараагүй юу хийж чадах юм. Зүгээр ингээд гадаад үзмжнээс нь ингээд дүгүндэ. Тэр хүнтэй нэг ч их солилцоогүй байж ингээд дүгүндэг эргээ ярьдаггүй ч юм уу те. Тийм зөүлүүд байгаа. За би өөрийнхөө кейс дээр ярих юм бол би нөгөө яг өөр ажил хийж байгаа хоёр төвхтө төрүүлсэн. А тэгэхэд нөгөө маш удаан судаг одоо ингээд ширээний ард их удаан суд. Тэгэхээр одоо яг декрет одоо нөө ядагчтай 36-7 хоногаас илүү декрет авах хэрэгтэй байдаг. Тэгээ нэг удаан суудаг юм чинь жирийн хүмүүсээс шал өөр байхгүй юу? Одоо декретний хугацааг найшлуулдаг ч юм уу те хөгжлийн бэрхшээлтэй хүний хувьд хуулинда хөдөлмөрийн тухай хуулинда тийм өөрчлөлт заалт оруулвал бас өөрх те гişүүд байгаа учраас цааш нь бас дамжуулвал бас зүгээр. Мөн одоо те яг жирэмсэн байгаа тохиолдолд ч юм уу те одоо нөө хөгжлийн бэрхшээлтэй хүн мэдээж нэг цагаар богино цаг ажиллана гэсэн заалт байгаа. Тэрнийг бүр ингээ багасгах ч юм уу ядаж нөө 6 цаг ч юм уу. Тэгвэл тэр хүн маш том дэмжлэг болно. Тэ. За тэгээ хөгжлийн бэрхшээлтэй ээжүүдийн хувьд бас нэг том саад байдаг. Одоо ингээд хин нэг нэг хараанд байдаг, тийм асаргаанд байдаг. Тэгээд ирэхээр нөгөө жирэмсэн болдог. Тэгээд гэрээхнэн замлгийн байгууллагаас ч юм уу те ургаа тасал гэдэг нэг юм айхтар хариг сүйлтэд тулгардаг. Тий. За над дээр бол яг тулгараа гайгүй л те. Гэхдээ өөр хүмүүс ингээд харж байхад бол тэр бол маш харгас хэрцгий санагддаг. Тэгэхээр энэ нөгөө эмч нарч байсан, одоо эмнэлгийн байгууллагын ажилтнууд ч байсан, гэр бүлийнхэн ч байсан хандлагаа бас өөрчлөх хэрэгтэй тий. Хөшлөмшөлтэй хүмүүс төрж болно. Бусдын айдал хүн байх тий. Нэгэнт одоо хүний эрхээ наазах тий. Хамгийн ихний наазах эрхээ эдлэмээр байна шүү дээ тий. Ээж баймаар байна, хүүхдтэй баймаар байна. Өсгөж бойжулмаар байна. Чи өсгөж чадахгүй, чи чадахгүй, харж чадахгүй гэдэг үндслэр болоод юм харгас шийдвэрүүдийг бас гаргалт юм бэл. Тэгэхээр энэ дээр бас их хамт одоо анхаарч ажиллах зүйтэй юм байна гэж ер нь бодсон.